Намайг Гантуягийн Отгонцэцэг гэдэг. Тэгээд би 7 дугаар сургуулийг төгссөн. 10 төгс. 9-өөсөө оръё гэсэн чинь улаан шугамнаасаа дээгүүр байсан болохоор ээж яах юм гээд намайг оруулаагүй байхгүй юу. Тэгээд 10 дугаар ангиас орсон. Зуул нь өмнө жил орсон бол одоо бараг төгссөн байх хэрэгтэй байхгүй юу. Ээж намайг бол эмч болно гэсэн байхгүй юу. Агаа чи эмч чи ч гэсэн эмч бол гээд. Тэгэхээр би болохгүй гэсээр хагаад. Манайгаа эм энэ битэрийг хүүсэлгэцэн байх гэсэн хэлж байсан. Би бол нь одоо эрэгтэй хүн байж эмч хийгээд иддэг. Чи эмэгтэй хүн байж гагнуурч хийгээд иддэг. Арай өөр үгүй юу гэх. Аа болохоор айгүй их дэмждэг байсан. Өөр нөгөө Орос улс нийтийн нөгөө аж ахуйн контор гээд тэрэнд ажилладаг байхгүй юу? Ер нь цахилгаанаар явдаг болохоор эхлээ намайг цахилгаанчин болгоно гээд тэгээ энэ сургуульд ирээд хоёулаа ер нь судалж байгаад гагнуураараа сур гээд тэгээд гагнуураараа сурсан. Би одоо Герман Монголын хамтарсан мэргэжлийн сургалтын үйлдвэрлэлийн төвд сурдаг. Тэгээ манайх тодорхой хэмжээний цаанаас хичээл заагдсан герман хэл үздэг. Бас англи хэл ч гэсэн цөг үздэг. Бид нар нөгөө олон улсад гагнах хэрэгтэй гэдэг болохоор гагнахын тулд заавалчгүй хүнтэй ойлголцож сурахын тулд хэл аягүй суръя гэж боддог. 10 жилд байхдаа ер нь нэг тийм аягүй бүрэг байсан л даа. Тэгээд энэ сургуульд орж ирээд ер нь өөртөө нөгөө санал нэгдсэн хүүхдүүдтэй нийлсэн болохоор аягүй дажгүй, тэгээд ер нь хийж болохоор юмсан гэсэн. Гадна үзэмж тэгээд уус хэзээ нэгэн цагт бий болоод өөрсдөө анхаардаг болно. Одоохондоо бид нар 16 17 настай сургуулиа ч төгсөөгүй байгаа. Тийм тохиолдолд хичээлдээ анхаараад ч юм уу. Яг тиймэрхүү юмдаа илүү их анхаарвал зүгээр юм санагддаг. Гэхдээ эрэгтэй хүүхдүүд эмэгтэй хүүхдүүдийг бодвол доктор суурьшил айгүй муутай юм байна лээ. Би энэ сургуульд орж ирэл мэдсэн. Охидууд болохоор нөгөө онол дадлага ер нь ялгаа байхгүй алин дээрээс сонирхолтой тэгээд айгүй хурдан суралцдаг юм байна лээ. За яаж байгаа юм. Багшаас өмнө сучих уу? За. Гагнуурын А, Б гэж хоёр бүлэг байдаг. Би Гагнуурын Б ангийнх нь ангийн дарга. Манайх 23 хүүхэдтэй. 21 эрэгтэй, 2 эмэгтэйтэй. Манай нөгөө охиныг Урангоо гэдэг. Бид хоёр ангидаа хоёулахнаа байдаг. Нэг кабинд тэгээд цуг гагнуур хийдэг. Тэгээ юмаа ер нь хамтарч хийдэг болохоор айгүй сайн гар нийлдэг. Би дайлан мэлээ оёдог. Нөгөө нэг ингээд өөрөө 100 ороогоод гагнуурын оёо ч гэсэн ер нь ингээд ар араас яг ингээд яг тэр хэмжээнд хийнэ шүү дээ. Би өөрөө нөгөө мэргэжилдээ дуртай болохоор ер нь бол надад бол гоё санагддаг. Мэргэжил эзэмшихийн тулд суралцаж тодорхой хэмжээний цаг зарцуулж тэрийгээ өөртөө хэзээ ч мартахааргүй хэмжээний ер нь ингээд гар сэтгэл зүй ер нь бүх юмдаа дасгасан зүйлийг хэлдэг юм бол мэргэжил бол миний амьдралын баталгаа. Ер нь ЭМСҮД сураад ч гэсэн давхар мэргэжилтэй боловсролтой төгссөн өөр өөр сонирхолтой зүйл хийгээд явж болно. Тэгээ ямар 12-өө төгсөхгүй гэдэг байгаа биш аттестаттай төгсөж байгаа болохоор ээжтэй өөртөө бэлчиж болно. Цаанаас нь ингээ нөгөө сургалтын танхим номын сан гаргаад өгчдөг болохоор энэ бол дажгүй санагдсан. Тэгээ ангийн хүүхдүүд 100 орцсон гэж хэлээд тэгээ эхэндээ би итгээгүй худлаа яриад гээд тэгээ харин ингээ очиод нөгөө дансаа шалгасан чинь 100 мянган төгрөг орсон. Тэгээ би айгүй их баярлаад айгүй гоё санагдсан. Одоо өвөл болж байгаа болохоор өвлийнхөө хувцас, гутал, куртк авчихсан. Гагнуурчид болохоор сайн нөгөө хамгаалтын хувцас бэлтгэх ёстой. Тэгээд хормогч юу, бээлий, нүдний шил багаа бас 100 мянгаас авчдаг. Өөрсдөө тэтгэлгээр тэр улсын сангаас ирж байгаа мөнгө бид нар нөгөө ажил дээр гарч нөгөө ер нь бүтээн байгуулалт сайн гэрээ ч юм уу ерөнхийдөө нэг тиймэрхүү утгатай юм болов уу гэж бодсон. Би өөртөө тавьсан нэг зорилго байдаг. 2021 дэлхийн ур чадвар гэх тэмцээн болдог. Би тэрэнд заавалчгүй орно гээд манай багш хүртэл намайг бэлдээ заавалчгүй оруулнаа гээд ирсэн. Ер нь гагнуурчдын мэргэжил хэр сайн эзэмшсэн бас хэр сайн мэдлэгтэй байгаа ямар ямар түвшинд хийж байгаа ямар ямар байрлалаас нь хамаарж байгаа тэр байрлал болгонд бүгдэнд нь маш сайн гагнаж байгаа гэдгийг үзүүлдэг тэмцээн би юу хийж чаддаг гэдгээ ер нь үзүүлж байгаа л дэлхийд ер нь танигдж байгаа би итгэлтэй байгаа. 2021 онд оны тэмцээндээ ороод тэгээ 18 нас хүрэнгүүтээ энэ сургуульдаа багшлахаар болсон. Тэгэхээр нь багш болоход бас бэлтгэж байгаа. Өөрийнхөө сурсан мэдсэн зүйлийг ингээ хүүхдүүдэд ингээ зааж өгөөд явна. Надад бол гоё. Хамгийн анх бол уужим сэтгэл хичээс айгүй их үлгэр дуурайл авч ирсэн. Эмэгтэй хүн байж ингээд ур чадварын дэлхийн аваргад яваад хоёрдугаар байр эзлээд ирсэн болохоор айгүй мундаг санагдсан. Би зураг дээр л харж ирсэн. Ер нь агуу гэж хэлэхэд тэр нь болно доо. Бас би ангийнхаа багш Ганболд багшаас айгүй их үлгэр дуурайл авдаг. Мундаг гагнуурчин. Заавалчгүй гадаад дотоод гэдэлгүй манай Монголын ч гэсэн ер нь техник технологи сургалт ер нь айгүй их хөгжиж байгаа. Одоо энэ хэсэг бол ингээ хичээлийн нэг хэсэг. Бид нар гагнуур хийж эхлэхээс өмнө энэ дээр гараа түгшрүүлж 15 цаг энэ дээр бэлтгэл хийдэг. Энэ байхад ерөнхийдөө багшийн хэрэг байхгүй. Гараараа энэ ч нэ хүргэнгүүт энэ ч энэ камер байгаа. Камер маань хараад хөдөлгөөн мэдэрнэ. Тэр хөдөлгөөн нь дэлгэцэн дээр гарч ирж бид нар ямар хөдөлгөөн хийж байгааг, хэр түвшинд хийж байгааг нь гарч ирнэ. Энэ болохоор энэ баг нь хамелеон баг. Энэ нь болохоор ингээ автомат. Алдаатай хийвэл богинохон болсон байна гэж хэлнэ. Хэрвээ урт барьсан байвал урт болсон байна, багасга гэж хэлнэ. Зөв яваад байвал чимээгүй байна. Анх хийж байхад би айгүй их нөгөө богинохон хийдэг гэсэн болохоор богино байна гэж айгүй их хэлдэг байсан. Компьютер хянчихдаг. Алдсан тоо маань энэ дээрээ гарч ирнэ, хэдэн сантиметр явснаас гарч ирдэг. Зүрхний бичлэг шиг ерөнхийдөө шалгалт шиг дүн тавьж өгдөг. Тэг яг мэргэжлийн гагнуурчин ер нь салбар салбарт л ер нь айгүй их хэрэгтэй юм шиг санагдах. Манай ангийн Коли ах эд нар нөгөө токар фрезер ашиглаад хэлбэрээ гарангуутаа нөгөө нийлүүлээд гагнаад нөгөө шатар даам хийж байсан шээ. Нийлүүлэх явц дээр нь тусалж ирсэн. Туслах хийж байсан. Гагнуураар бүргэд хийсэн. Ингээд энэ бэлтцүүдийг болохоор нөгөө манай цех бэлдэж өгдөг. Анх харахад айгүй яг ингээд бэлэг дурсгалын зүйл шиг харагддаг байсан. Тэгээд ингээд бид нар ингээд гагнуураа сураад эхлэнгүүт ингээд энийг ингэж гагнасан юм байна штэ. Энийг тэнцээ хийдэг юм байна гэдгийг ерөнхийдөө мэддэг болсон. Нөгөө гадна үзэмжийн биш яаж хийснийг нь айгүй их анхаардаг болсон. Энэ бол миний мөрөөдөл, би тэрэндээ өөрөө үнэнч явах дуртай. Монгол улсын ер нь мэргэжилтэй мундаг гагнуурчин болно. Би зоригтой. Ер нь тэгээд яг гагнуур гэдэг мэргэжлийг эмэгтэй хүн хийж чадна. Гагнуур гэдэг мэргэжил тусдаа тэгээд барилга дээр хийгдээд эхлэх юм л айгүй хэцүү мэргэжилтэй. Дулааны цахилгаан станц тэр гагнуур сайн хийж чадахгүй бол тэр даралтад сав тэр хийсэн тэр хоолой шугам шууд задардаг. Тэрнээс болж олон хүн үхэх аюултай. Хариуцлагатай, айгүй зориг шаардсан ажил. Хоёр тусдаа металлыг нэг бүтэн металл болоход бидний мэргэжил шаарддаг. Бүхэл металлыг бид нар хооронд нь ялгаж чаддаг болохоор айгүй онцлогтой мэргэжил. 49 дугаар цэцэрлэгт тэгээ шарилж мэрилж зулгаах тэр Агат гэж зүг тусалж байсан. Өөрийнхөө хийж чадж байгаа бүхнээрээ ингээд тусалж дэмжил үзүүлж байгаа даа. Агаад ирээдүйд ч гэсэн заавалчгүй хороо гэлтгүй улсдаа ч гэсэн сайн зүйл хийж энэ тэндгүй ер нь хогийн сав ч гэсэн ер нь хэрэгтэй тохиолдолд нь бэлэн байгаа зүйлсээр ер нь хийж өгнө гэж бодож байгаа. Герман Монголын хамтарсан мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс явж байгаа. Тэгээ нөгөө бид хоёр өөрсдийнхөө хийсэн хогийн савыг ингээд танай хороонд бэлэглэж байгаа. Ахаа хогоо шууд ингээд авах зориулттай. Хогийн сав гэдэг ингээд хүний нүдэнд энгийн бас жижигхэн нэг сүртэй зүйл биш юм шиг харагдаж байгаа. Тэр ирээдүйд том зүйл аян ч болж магадгүй. Тийм болохоор бие биендээ тусалж дэмжиж байгаарай.